За, хаалга. Энэ хаалгаа нэг дахиад будуулчмаар байна. Хаалга будуулмаар. За, окей. За, тэгэнгүүтээ яг одоо надад нэг жижиг энийг одоо солих юм уу аль эсвэл яг Аа, жоохон цэвэрлээд арай нэг юу байх юм тий. За. Тэгээд энэ хоёр бус арай л юм. Муухай байна уу? Энэ хоёрыг би одоо нэг солиучмаар байна. За. За, тэгээд яг хуу энэнийгээ янзлуулаад энэ жижиг Энэ нүхийг бөглөн. Энийг яах юм? Энэ чинь ингээд наа чинь яах вэ? Тий, энэ зүгээр ингээд л байж байгаа. Тэгээ ингээд толь байгаа. Толио авчихсан юм уу тий? Аа, тэрийг нь цувуулсан. За, энэ нойлын юм бол ийм байна. За. Бусад юм. Тэгэнгүүт арын яг эд нар бол ийм жижиг өрөөнд дээр юу вэ гэхээр энэ толийг аа энэ хадгалт чинь угаасаа ингээд сонин юм байгаа шүү дээ. Энийг ингээд толийг авахгүйд будуулчмаар чи будна. Аа, энэ толийг аваад будуулах юм уу тий? За. Энийг яг яамаар олон би энийг хэзээ ч ийм өмөр үлдээмээргүй байгаа анхнаасаа л хэлсэн, будаж өгөх будах юм уу яах юм. За, окей. За, энэ бол нэг иймэрхүү л байгаа. Тэгээ энэ тааз нь одоо энэ яах юм жоохон ингээд таач таач үлдээсэн За, окей. Тэгээд тэрнийг ингээд цэвэрлэх юм уу аль солих юм уу яах юм. За, энэ өрөөнд бол нэг ийм тааз бол тааз жоохон будахгүй бол энэ харагдаж байна тийм. Тэр чигээр хар би ингэж өмнөд ингээд рент төлмээр бас нөгөө юу аа юм чинь. Энийг таазыг янзлуулаа, энийг жижиг жижиг энэ юмнуудаа тачаал хийгээд энийг солиулаад энийг авахгүй ч хаяад будуулчих. За, энэ За. За, яг энэ бол одоо яг энэ хаалга нар ажил ихтэй гэсэн энэ бол одоо ингээл үлдээчих. За. Энийг яг мэдээж энийг нөгөө пайс хийснийхаа дараа авч ирнэ гэсэн. Энэ өрөөн дээр ч яг би энэ амар тийм ярих юм ба. Таазын чухам ямар хуу байгаа мó мэд энийг би нэг сайн мэдэхгүй байна. А тэгээ энэ хэсэг дээр эд нарыг ингээ уг нь хэн дараа сольж өгнө гэсэн ингээ үлдээсэн байгаа. За. Тэгээ энэ хэсгийг ингээ нэг жоохон бас нэг солио солиод янзлуулах. Аа, өөрөө янзалж өгье гэсэн юм уу тий? Тий. За. Энэ окей. За, тэгэнгүүт би энэ хоёр дээр зүгээр миний бодлоор энэ угаасаа ингэж таарах юм уу? Аль эсвэл жоохон ингэж наашлуулмаар байгаа. Энэ яагаад яг ингэж л таарах уу? Энийг наашлах юм шиг. Энэ ингэж л таарж байгаа бах. Цаанаа нөгөө пайпууд нь явж байгаа болохоор. Яг энд тог гаргуул. Тэгээд гол юм ерөөсөө бид хоёр голдоо тог гаргуул, энэ тог гаргуул гэсэн чинь алинд нь тог байхгүй. Алинд ч тог байхгүй нэ тий. Тэгэхээр чи бид нар энийг хэрэглэмээр энэн дээр нөгөө За, наадах чинь тэгвэл окей. Тий, энэ бол ерөөсөө more important. За, окей. Энэ за энэ хэсэг яг Тэгвэл нэг outlet хэрэгтэй юм биш үү тий. Энэ тог гаргуул нь уг нь энэ голдоо гаргуулъя гэсэн чинь ганцхан энд үлдээгээд тэр нь энэ хаягдсан байсан байхгүй. Энийг бол эхнээсээ л хэлсэн. За. Тэгэхдээ за одоо бүр голынх нь одоо яадаг юм болохгүй бол ятгахтаа бид нар энэ дээрээ тог. Энэ дээрээ тогтой. За, ойлголоо. За, тэгээд энэ талын хаана хавь дээр бол яг нэг ингээд одоо жишээлбэл хараа энд ингээд цөмлөө хэлсэн байгаа байхгүй. Эд нарыг нэг харж байгаа нэг жоохон жоохон ингээд нэг тачаап хийх юм хийгээд нэг жоохон нэг юм юмнууд байгаа. За, энэ хоёрыг яг ингээд энэ гурвыг ямар ч юм битээ мэдэхгүй. За, энийг ч удаа. Тэгээд тэр чи тэр ярьсан энэ ярьсан юм чи юу байлаа? Энэ нэг ярьсан юм чинь юу байлаа? Нэг энэ хавьд нэг гол юм. Аа, энэ юу нь яг яадаг юм? А, энэ ventilation-ы энэ ажилтг юм уу яадаг юм? Тэгээд нөгөө фэний юу нь аль нь гэдгийг бас нөгөө наагаад ч юм бичээд ч юм уу. Лейбл тавиад жоохон лейбл тавиад ингээд өгчүүл. Окей, асуудал. Би дээр мэдэхгүй ар талынхыг ажиллуулад яасан. Хамгийн инээдтэй юм одоо энэ байгаа. Аа, энийг бид нар ингээ аймар гоё гүйцэтгэлийг ингээд гоё битүүлээд гоё будгийг ингээд нэг янзлуулаа энэний дээдлээ нэг ингээд жоохон touch up хийгээд будаг нь бол жоохон цэвэрхэн болгочмоор байна. За, бүгд дөрөнгийн тэгээгүй ингээ орхисон. А, тэгээд энэ сандлыг хийсэн үү? Би сандлыг чи өмнө хуйгаахад хийсэн л дээ. Тийм үү. Энэ сандлыг тий. Хэтэрхий цааш нь ингээд шахацсан. Одоо хамгийн цаад талаар хүн орох боломжгүй болцсон чи цааш. Уг нь санаагаар бол жоохон нэг болдог бол жоохон ийш нь ингээ ингээ тэгшлээд өгмөр байгаа юм. А, ийшээгээ юу? Тийм, жоохон эндлийн ингээ зайг нь жоохон ингээ ийш нь. Аа, үнэхээр болохгүй бол одоо яах вэ? Энэ нөгөө пай юунууд нь ингээд одоо холбогдсон байгаа юм. Пайпууд нь хойноо. Тэгэхээр одоо хөдлөгж болох юм уу, би бас сайн мэдэхгүй л. Харин би бас бид нар сайн мэдэхгүй. тэрүүгээр хүн орох зай байхгүй болсон. А, энд үү? Тэр бүр энд уг нь будагны тавир хийнэ гэж байсан байхгүй юу? Тэгэхээр энийг эхнээсээ уг нь би нөгөө энийг ингээд мэднэ гэж. А, энэ талаас орох юм уу тий? Юугүй болцсон байгаа байхгүй. Уг нь энэ чи ингэж ороод ингэж ороод. Цаана хангалттай зайтай хэмжээ уг нь жоохон жоохон цааш. Энэ талаас тэгэхээр за байж. Окей. Яг хөө энэ талаас нь оруулчих болно л доо. Гэтэ яг хөө бид хоёрын тооцоогоор дунд нь энэ түмпүүшгээ. Ингээ гол голд нэг нэг яг нэг нэг түмгүүр шиг тавья. Нэг талаараа оръё гэд. Тэгэхгүй сандал чинь бас нэг хоёр талаараа орохоор аймар яргараатай. Тий. Тэгсэн чинь энэгээр одоо ингээ хүн орохооргүй. Хүн орох зайгүй. Хоёр сандлын дунд нэг түмгүүр шиг тавиад, хоёр сандлын дунд нэг түмгүүр шиг тавиад ингээд угна. Тэгсэн зай нь аймар их. Тэнцэнэ юу. Тэгэхээр нөгөө хэрэглээний хувьд аягүй нэг юм нөгөө хэрэглэгдэхүүний хувьд ингээд аягүй. Одоо энэ сандлыг бараг ингээ ашиглахад аягүй хэцүү хэцүү болчихж байгаа юм тий. Окей. Тэгэхээр яг энэ үнэхээр юм болохооргүй бол одоо яах вэ? А болохоор бол боломжийн дагуу За би асуугаад жоохон зай гаргаад ингээд нэг өгчүүл одоо үнэхээр сайн байна. За. Тийм. За тэгээд ерөнхийдөө бол нөгөө нэг энд тэгэл одоо нэг өдөр хүрээд ирэх юм бол энэ хөшиг дотор ч золгуулчмаар байгаа. Энд нэг жижигхэн угсрах нэг юмаа золгуулчмаар байгаа юм. Тэгэхээр нэг юм уу хоёр өдөр ингээд хүрээд ирэх юм бол бид нар энийгээ дуусгачихвал сүүлийнхээ юмнуудыг хиймээр байгаа. Яг ингээд тавилгуудаа тавиад ингээд цэвэрлэгээгээ хийгээд одоо ингээд эхэлнэ. Энэ нөгөө юуныхаа хөшгийг мөшгийг авчихсан юм аваагүй юм уу? Тогтоогч могтоогч бүгдийг Бүгдийг авчихсан юм уу? Аа тэгвэл тэрийг суулгах болох юм байна тий. Тэгээ эндээ нэг юмаа ингээ угсруулчмаар байгаа. Хөшгөө ингээ суулгуулчмаар байгаа юм. Тэгээд Окей. За тэгээд юу тэгээ энд нэг юм байгаа. Тэгээд ер нь би тэд энийг дуусгуулчвал ингээ болчихлоо. За. Энэ өрөөний хаалгыг тэр чигт ингээ орхисон. Энэ өрөөс онгойхгүй. Энийг бид нар ингээ дуусгалт юм хийлгүүлээд. Наа та хаадаг болох гээд байгаа юм уу тий? Үгүй ингээд аймар наашин чааш ингээд ийм сайн гүйдэг болгомоор. Аа гүйхгүй байна тий. Зууралдаад байна тий. Тэнгүүт угаасаа анхнаасаа энэ өрөөг ингээ хараа энэ талд нь шалф хийж өгнө гээд энэ талд нь үлгүүр хийгээ шалф хийж өгнө гэсэн. Тэгэхээр шалфаа хийлгүүлээд энэ хаалгаа жоохон гүйдэг болгоод энийгээ нэг жоохон уян зөөлөн болгоод ингэчмээр байгаа. Энэ дээр бол ерөөсөө ингээ дуусгалтай тэгж хийлгүүлмээр байгаа хоо ингээ жоохон. Easy онгойж хаадаг бол болох гээд байгаа юм шүү дээ. Окей. Тэгээ нөгөө шалфнуудаа хийлгүүлнэ. Окей, shelf нүүд. Ерөөсөө анхнаасаа л тэгж ярьсан нөгөө ийм л юмнууд үлдчихэд байгаа. Тэгэхээр яг гал тогооны хувьд бол it's okay. It's okay. За. Одоо энд нэг хаалт хийчихвэл хаалга хийчихвэл тий болохгүй болж одоо яг нь. Окей. Энэ За. зүгээр ингээ орчихсон хэсэг. А наадах чинь аягүй дуусах байх. Ерөөсөө дуусах юм уу, дуусгачихсан юм уу? Энэ бол ингээ бүр ерөөсөө яагаад ч онгойхгүй. Тийм үү. Гүүж нөгөө юу зам. Тэгэхээр нэг жоохон жоохон touch up нуудыг л нэг хийлгүүлчих байна. Тэгвэл бид хоёр ингээд энэ харин газар юм. За окей. Ерөөсөө өнөө маргааш л бид хоёр тэгээд өгч. Окей. За би яриадах юм. За тэгвэл асуугаад. Ерөнхийдөө бол ойлгочлоо шүү дээ. Ойлгоч. Тийм. Ийм л юм байна. За.